одоо шалан нэвтрүүлэгт очиодоор за өдөр бүр бас зайлшгүй шаардлагаар зорчих иргэд байдаг. За энэ маань ямар зорчих шалтгаан байдаг вэ гэхээр за хотын иргэд фермерийн аж ахуй эрхэлдэг тийм фермерийн аж ахуйтай холбоотой зам хүнс зам зайлшгүй шаардлагаар ингэж хүнсний хөдөлთა эрхлэх за тижээл мал тижээлээ татах энэ зорилгоор одоо иргэдүүд маань одоо энэ очиодоор байнга зорчих шалтгаан үүсдэг. За энэтэй холбогдуулж бол тухайн хороонд иргэд маань бүртгүүлэх ёстой. Тухайн хороонд иргэд нь бүртгүүлээд за өөрийнхөө иргэний үлгийг QR кодыг уншуулад ингээд одоо энэ товчод аваад саадхан нэвтэх болцоо үүсгэж гэж байна. Нийслэлийн хэмжээнд одоо манай Баянзүрх хаан бол Чингэлтэй сонгоо архан гэсэн дүүргүүд маань дүүргүүдийн маань бас нэг зарим хороод шалган нэвтрүүлэх товчодынхаа одоо гадна талд байдаг байхгүй. Ингээд энчнээс одоо юу гэдгийг өглөөд ажил төрөлдөө яваад буцах одоо энэ шалган нэвтрүүлэх товчодороо нэвтрэхэд бол бас их хүндрэлүүд үүсэж байна. За ингээд PCR-ын шинжилгээ тийм энэ шинжилгээ маань одоо 3 хоногт 3 хоногийн хугацаанд 72 цагийн хугацаанд хүчинтэй. За мөн хариу нь одоо юу гэдгийг 24-өөс 72 цагийн хооронд гарч байгаа гих мэтчлэнгээр. А гэтэл энэ иргэд маань бол өөрснөө манай нийслэлийн одоо энэ дүүргүүдийн маань одоо хороодод амьдарч байгаа юм иргэд байна. Яг одоо бид нар бол хаан улс дүүргийн 13 дугаар хороо буюу одоо энэ шүүн паперкт ирсэн гэж байж байна. Ингээд өнөөдрөөс эхлээд бидний одоо анхны нэвтрүүлсэн иргэний зорчилт хөтөлбөрийн QR цаг Улаанбаатар ЦГМ-ийн нэг одоо энэ төрийн одоо нутгийн захиргааны байгууллагуудын ERP системийг ашиглаад иргэний үнэлэхний QR-аар нь одоо ингээд чөлөөтэй бас нэвтрүүлдэг, чөлөөтэй гаргадаг энэ асуудлыг өнөөдрөөс хэрэгжүүлээд эхэлж байна. Энэ маань одоо энэ ихний одоо энэ дөрөв дүүрэгт бол хэрэгжиж эхэлнэ. Цаашлаад бид нар одоо энэ алсын 3 дүүрэг, Багнуур, Багханхай, Налах дүүргүүдэд бас энэ системийг нэвтрүүлээд тэр аслагдсан дүүргүүдээс одоо хотод орж ирж одоо ажил төрлөө хийдэг хүмүүс бас байгаа. Энэ нь одоо асуудлуудыг бас үе шаттайгаар хэрэгжүүлээд ингээ явна. Тэгэхээр одоо энэ 13 дугаар хорооны бүх иргэдийг одоо бүртгүүлжүүлж байна гэсэн үг үү? Бүртгүүлжүүлнэ гэсэн үг үү тий? Тий. Одоо 13 дугаар хаан улс дүүргийн 13 дугаар хороо бол нийт 4800 орчим иргэнтэй. За энэ иргэдээс одоо зайлшгүй одоо тий хотын төв рүү орж ажил хөдөлмөр хийдэг хүмүүс байвал энэ иргэдээ манай энэ хорооны нийгмийн ажилтан, хорооны зохион байгуулагч нар маань яг одоо манай энэ нийслэлийн мэдээллийн технологийн газрын бас мэрэгжилтэн ирсэн энэ одоо системийг сорилуулж байна. За энэ систем дээрээ манай хорооны ажилчид маань өрснөө бүртгэлээ хийгээд ингээд гараа явах юм. Тэгэхээр одоо юу гэдгийг зайлшгүй хот орох шаардлагатай, төв рүүгээ орох шаардлагатай ийм иргэд манай энэ хорооны иргэд байвал дүүргийнхээ одоо хороонд ирээд дүүргийнхээ одоо энэ хорооны шуурхай штабтай одоо хүсэлтээ өгөөд бүртгэлжүүлээд гарч орж болно. Энэ нь бол чөлөөтэй нэгднэ гэсэн үг. Зүг. Тэгэхээр одоо бүртгэлд хамрагдах иргэд маань зөвхөн хувийн унагаар зорчих юм аль эсвэл нийтийн тээврээр зорчих гэдэг юм шүү дээ. Тэгэхээр нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа иргэд гэсэн юм бүртгүүлсэн бахад тэрийг уншуулад одоо чөлөөтэй нэвтрээд арах боломжтой гэж ойлгож байна. Тийм, энэ бол бас хоёр ялгаа байна. Иргэний үнэлэх буюу одоо өөрийнхөө тэ хаягийг бүртгүүлээд дээрэс нь одоо зорчих тээврийн хэрэгслийнхаа улсын дугаарыг бүртгүүлж болно. Ингэх юм бол дотроо одоо юу гэдгийг тэ өөр зорчигчгүйгээр одоо өөрийнхөө тэврийн хэрэгсэлтэд явж байгаа тохиолдолд бол гадна талд машиныхын QR-ыг уншуулаад шууд оруулах юм боломжтой. За нийтийн тэврээр явж байгаа, олоолаа зарчиж байгаа тохиолдолд бүгд одоо иргэний үнэлгээ уншуулна. Тэгэхээр манай энэ Баянзүрх дүүрэг, Чингэлтэй дүүрэг, за хаан ул сонгоо архын дүүргийн за энэ товчодоос гадна талд байршиж байгаа энэ хороодын иргэд маань бол зайлшгүй иргэний үнэлгээ бийдэ авч явах ийм шаардлагыг тавьж байгаа. Хэрвээ үнэхээр одоо иргэний үнэлгээ хайж гээгдүүлсэн иргэний үнэлэхгүй тохиолдолд за ийм Монголын аппликейшнийг ашиглан иргэний үнэлгээнийхэн лавлагыг авах юм шаардлагатай. Ингээ иргэний үнэлгээний лавлагаанд ирэх QR-ыг уншуулж нэвтрүүлэх боломжтой болно гэсэн үг. Зүг. Тэгэхээр одоо товчод дээр ажиллаж байгаа цагдаа болон эрүүл мэндийн байгууллагуудтай бас хамтраад мэдээлэлээ солилцоод бүртгүүлнэ. Одоо бүртгэлж байгаа юуг шалгаад явуу гэсэн үг шүү дээ. Терминал ашиглах уу? Тийм. Яг нь энэ бол терминал ашиглах шаардлага байхгүй. Энэ гар утсаараа хийгээд явах юм боломжтой. Манай товчод дээр ажиллаж байгаа мэрэгжлийн яналт, цагдаа, онцгой байдал, за эрүүл мэндийн одоо төвүүдийн ажилтнууд байгаа шүү дээ, тийм. Эдгээр ажилчид маань бүгдээрээ энэ нутгийн захиргааны байгууллагын ERP системийг бүгд ашигладаг. Ингээ өөрийн нэвтрэх нэрээрээ ороод энэ хяналтын системийг одоо сонголттой байгаа тийм. Тэр категорио сонгоод ингээд бүртгэлжүүлээ явчна гэсэн үг. Тэр хил одоо ингээд ийм аль нэг одоо нэг интернет ордог хөтөч хийдэж шүү дээ. Утсаар байх юм тийм. Chrome ч юм уу, Safari ч гэдэг юм уу утсаар орно гэсэн. Ороод ингээд QR цаг Улаанбаатар цаг MN гэдэг ийм хаягтай энэ хоёрыг нэвтрж орох юм. Тэгээд орохоор ч юм бол
манай албаагчд бол тэр албаагчд ихэнхийн энэ системийг ашиглаж байгаа нөгөө ERP гэдэг. За байхгүй нь бол утасны дугаараараа бүртгүүлээд орчихно. Одоо энэ гар хэлгээ танд өгч нэ гэсэн өнөөдөр танд одоо ингэ өгч нэ хийцэн байгаа. За тэгээд оронгуудаа яах вэ гэхээр одоо модны багт. Аа иргэн ирлээ шүү дээ. Иргэн ирэхэд ерөөсөө л одоо ингээд орохоор ингээд энэ нэвтрүүлэг нэвтрүүлцээ гараад байна. Энд дэр паспорттой юм бошууд ингээд орчихно. За энэ ч ямар үйл ажиллагаа явуулах хэрэг албаагч. За энэ дэр ингээд оронгуудаа хотын төвчөний хяналтын ажилтан гэж байгааз. Энийг цомгоод одоо хотын төвчөний ажилтан гэдэг ийм ихээр орох юм. Ийм ихээр орох юм. За ингээд орчихно. За тэнгуүтэ эн чинь аль төвчөн үлээ? Манай хоолтлоо. За. Био таамтлоо. За ингээгүүтэ. За одоо ингээд хорооноос зөвшөөрөөд энэ төвчөөр банк орж гардаг хэсэг бүлэг ус удаа шүү дээ. За тэрийг болохоор иргэний үүрэгтэй явах юм иргэн. За одоо та хурж ирээд иргэний үүрэгээ үзүүлээд нэвтрүүлэх юм бол энийг ингээд өшөөлчихнэ. За. Ингээд ямар төвчөөр гарч байгааг үзээд өшөөлчихөр ийм мэдээл гарч ирнэ. За ямар хэрэг явж байгаа юм те. За одоо үнсний цагт эдгүүр орох гэж байгаа юм уу? Эсвэл босод өөр лагер руу явж байгаа юм уу те? Орсон гар соёлыг нь бүртгэн шүү дээ. За нөгөө нэг бүртгэсэн байгаа иргэний үлгэр гаргаж ирээд оншууллаа. Тийм тэгэнгүүт одоо энэ зөвшөөрөгдсөн гэж байна. За тэгвэл утасны дугаар нь нэмнэ. За нэр авг нэр нь нэмнэ те. Цэрэн Батны сайн заяа. За энэ бол товчоодоор орж ирэх зөвшөөрөгдсөн. За ийм утасны дугаартай юм байна. Ийм тэр хэрэгсэл явж байгаа юм. 1047 УАЕ те. Энэ тэр хэрэгсэлтэйгээр явна гэсэн үг юм. За ингээд энэ чэс энэ чэс энэ дугаартай юм уусын дугаар гаснуу орсноо буцсноо те энэ тохиргоог нь хийж өгөөд тэгээ хатгалах гээл ингээд болоо.